Нийслэлийн цагдаагийн газартай хамтарч ингэж завь тэргүүлэл хийгээд одоо 10 дахь жилдээ явж байна. Өглөөний 9 цагаас оройн 22 цаг хүртэл ингээд үүрэг гүйцэтгээд ажиллаж байгаа. Завь тэргүүлэл хийснээс одоо 13 удаагийн онош ослын усны дуудлага ирсэн байгаа. Энэ дээр одоо 10 11 хүний амьд аварсан. Тэндээс бол одоо хүүхэд 3, том хүн 8 том хүнийг аварсан байгаа. Голын эрэг дагуу амар зугаалж одоо согтууруулах ундаа хэрэглэж, согтууруулах ундаа хэрэглэсэн үедээ одоо голын усанд орж осолдох ийм тохиолдлууд бас цөөнгүй гарч байна. Бас бага насны хүүхдүүд бас усанд осолдох энэ асуудлууд гарч байна. Мөн одоо энэ шаардлага хангахгүй одоо завь хийлдэг тоглоомууд одоо энэ гадуур ихээр зарж тэрийг одоо манай ард иргэд бас авч хүүхдүүдэд энэ дээр тоглуулж энээс болж одоо осолдох тохиолдлууд мөн цөөнгүй гарч байна. Тавьсан шаардлагыг бас зарим нэг иргэд бас биелүүлэхгүй тохиолдлууд гарч байна. Аял зугаалгаар явахдаа архитан согтуурч одоо гол усанд орохгүй байх, бага насны хүүхдийг одоо хараа хяналттай байлгах, мөн дээрээс нь баталгаатай гаран гарцаар гарахыг одоо анхааруулж хэлье.